За, хаяа гэж тэгээ маргааш 2 сарын 14-өөс Cluj Napoca 2026 эхлэх гэж байна. За, тэгээд энэ дээр бид нар яах гэж байгаа юм бэ гэхээр бид нар бүх тоглолтын watch party хийн. За, хэрвээ та хэд Август Major-ыг санаж байвал бид нар яг ижлэхэн юм хийнэ гэсэн үг тийм. Хамгийн их үдсэн 3 хүнд нь 3 утга, хамгийн их чат бичсэн 3 хүнд нь 3 AK-гийн skin. За, тэгээд мэдээж чатан дээр prediction ажиллаж байгаа та хэд аль багийг хожихоо нөгөө point-оор ингээд авалцаад үзээд идэв шүү дээ. Prediction дээр оролцоод, тэгээд point-оо цуглуулад Kicklit-ийн дэлгүүр дээр байна шүү дээ. Монголцын hoodie, Монголцын jersey, Монголцын оймс заяа. Тэгээд нэмээд M4-ын нарийн M4-ын 3 skin байгаа заяа. Тэгээд ийм бүх юмнуудыг таад авах боломжтой заяа. Бас тэмцээний дундуур бүгдөө хэн хамгийн сайн counter-ын мэдлэгтэй вэ энэ төр гээд үзэгч нартай шууд харилцаад тийм контент хийгээд явна. За, тэгээ Miotsig MN гэдэг сайтн дээр бүх тоглолтын pick'em-үүд бол явагдана. Та хэд аль багийг нь хожихыг нь нөгөө нэг яг л pick'em, counter дээр pick'em хийдэг шиг counter дээр pick'em хийгээд, тэгэнгүүтээ тэнчэнээс ялсан хүмүүст нь гэхдээ яг мөнгө өгөх юм уу, skin өгөх юм уу мэдэхгүй. Тэрийг бол тодорхойгүй байгаа. Монголчын jersey өгөх юм уу, яах юм, тэр нэг гой том шагналал байх байх гэж бодож байна. Тэгээд тэрийг бол зөвөр яг тест маягаар болж үзэж байгаа байхгүй. Тиймээс ер нь бол яг тэр бол яг бас готаарны болоогүй. Гэхдээ тэрийг та pick'em дээр өнгөө оролцоорой заяа. Ямар ч тач үн төлбөр байхгүй, ямар ч мөнгө авахгүй, нэлээд олон хүний санаа гарч ирсэн. Нэлээд олон хүмүүсийн бас хүч хөдөлмөрөөр энэ үүсэж байгаа. За, тэгэхээр та хэд бас гоё ороо Kick дээр орж ирээд гоё идэвхтэй оролцоод өгөөрэй guys. За, тэгээд өөр хүсэж байгаа юм бол алга. За, тэгээд өөр ойлгохгүй байвал stream-ээс орж ирээ асуугаарай. За, тэгээд Kick stream дээр уулзъя.